Энэ телевизийн гадаад мэдээний дараагийн хэсэгт өнөөдөр болгон маргааш Турк улсын Анкара хотод болох НАТОгийн удирдагчдын дээд хэмжээний уулзалтыг онцолж байна. Энэхүү дээд хэмжээний уулзалтын үеэр Европын орнууд батлан хамгаалах зардлаа өсгөх амлалтаа хэрхэн биелүүлж буй тухай, мөн Трамптай үүсэж буй анцаа үүссэн харилцааг хэрхэн засаж залруулах талаар ярилцах төлөвтэй байна. Өнгөрсөн онд ерөнхийлөгч Трампын шахалтаар НАТОгийн эвслийн орнууд 2035 он гэхэд батлан хамгаалах зардлаа дотоодын нийт бүтээгдэхүүний 5% хүрэхээр тохиролцсон байдаг. Ер нь батлан хамгаалах зардлыг нэмэгдүүлэх асуудал дээр Европчууд хоёр багтаад байна. Нэг талд Герман, Польш, Балтийн тэнгисийн орнууд төсөв амжилттай бүрдүүлж Германс гэхэд 2030 он хүртэлх зардлаа 200 тэрбум еврогоос давуулахар зорьсон байна. Нөгөө талд Их Британи, Франц, Итали зэрэг томоохон гүрнүүд төсвийн сорилттой нүүр тулж байна. Их Британий шинээр зарласан 15 тэрбум фунт стерлингийн нэмэлт зардлын 3/1 санхүүжилтийн их үүсвэргүй болоод байна. Италийн хувьд төсвөө 2026 онд 2.8% хүргэгч дийлэх нь цагдаа болон дотоодын аюулгүй байдал чиглэх нь тодорхой болжээ. Энэхүү уулзалтын бас нэг ээдрэттэй сэдв нь Ираны дайн болон Гренландтай холбоотойгоор Америкийн нэгдсэн улс Европын хооронд үүссэн геополитикийн уртсдмал байдал юм. Америкийн нэгдсэн улс Европ дахь цэргийнхээ тоог бууруулж буй энэ үед ерөнхийлөгч Трамп цахим сүлжээнд НАТОг хамгаалахын тулд Америкийн нэгдсэн улс дандаа алдагд хүлээж байна гэж гомдлсон. Нөгөө талд Ираны дайнд Европын орнууд шүүмжлэлтэй хандж байсан. Тэр байтугай Италийн ерөнхий сайд Жоржиа Мелони тэргүүтээ удирдагчид Трамптай муудалцаад авсан. НАТОгийн энэ удаагийн дээд хэмжээний уулзалтаар энэхүү анцаа үүссэн харилцааг НАТОгийн ерөнхий нарийн бичгийн дарга Марк Рютте намжааж зуучлагчаар оролцсон гэсэн хүлээлт байна. Үүнээс гадна Украины дайны нөхцөл байдал уулзалтын чухал сэдэв байх болно. Их сурвалжийн мэдээснээр Украины ерөнхийлөгч Володимир Зеленский Туркийн ерөнхийлөгч Эрдоганы зохион байгуулах оройн цагт оролцсон. НАТОгийн удирдагчид Украинд үзүүлэх зэвсгийн санхүүжүүлэлтээ үргэлжлүүлэх төлөвтэй байгаа. Санхүүжүүлэлт зогсохгүй Европын орнууд Украин зориулж хэд 10 тэрбум Америк доллар өртөгтэй зэвсгийн гэрээнүүд үзэгдэх нь тодорхой болоод байна. Гэвч барууны батлан хамгаалах салбарын үйлдвэрлэгчдийн дунд эргэлзээ болгоомжл байсаар байна. Эдийн засагчдын дүнж багаар Европын батлан хамгаалахын компаниуд Трамп ерөнхийлөгчийг албан тушаалаас нь буусны дараа өнөөдрийн 5% шаардлага өөрчлөгдөж магадгүй хэмээн болгоомжилж байгаа. Иймд үйлдвэрлэлээ нэмэгдүүлэхэд орилттой хөрөнгө оруулалт хийхээс татгалзаж байгаа. Ямар ч тач өнөөдөр болон маргааш үргэлжлэх Анкарагийн дээд хэмжээний уулзалт нь зөвхөн төсвийн тоо баримтыг нэгтгэх бус НАТОгийн холбоотнуудын эв нэгдэл итгэлцлийг сорьсон чухал уулзалтууд байх төлөвтэй байна.